so und ein Ohr in der Nacht, das Gegenem Haus er ein großer ungestümer Wink ging, so das Haus an Өгчмийн зохиолч Шнитгегийн хамгийн онцгой бүтээлийн нэг бол доктор Йохан Фаустын Түү хэмээх магтуу буюу кантат юм. Энэ магтууга контр тенор, контра альто, тенор хоолой болон холимог найрлууд бас найрлын хөгжимд зориулсан бичжээ.